Үгүй, энэ хүүхэд чи одоо хайчдаг юм бэ? Юм нэг юм гуйхаар байхгүй, бөөн бөөнөрөө байхгүй шүү. Одоо хайшаа албалж. Йоо ёо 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 ёо. Өө, эмээг айлгаа ичүү яа чи. Удаан хүлээсэн үү та? Удаан хүлээлгүй яа хайчдیں۔ Та нар чинь нэг юм гуйхаар тэр нь завгүй, энэ нь завгүй гэдэг юм. Үгүй, аймар түгжрэлтэй байж тээ эмээ. Явах уу? Эм одоо хайчих гал хүнд одоо яаруулаа. Хайчих гал юу яах вэ? Нөгөө Next Expo эхэлсэн байна. Expo. Тийм. Танд тэтгэвэр буучихсан юм уу? Болбоо яадын. Хөш за тэнд чинь хөөе дэлхийн брэндүүд өргөн өргөн сонголттойгоор байгаа юм байна. Том билэгтэй бөө бөө хямдралтай гэж байна. Хөш эмээ. Тэгвэл очъё л доо тий. Хамгийн гоё нь 1 саяас дээш худалдан авалт хийвэл заяа. Үнийн дүнгийн 3-аас 4% нь бараа сонгож авах эрх. Өө, бүр би хөөрхөн байгаа үстэй. Тэгээ яалгүй. Тэгээд ийм яарад байгаа байхгүй. Дээрээс нь миний охин очоод хөгжилтэй тоглоом моглоомд нь ороод бас бэлэг урамшуулал авах юм байна. Хөөе эмээ, тэгвэл хоёулаа гэлс Тэгээ хөш тэгээд бол зээлийг 10 минутын дотор шийдэж байгаа юм. Одоо энэ удаад хөдөө орон нутагт хөөе энэ экспо ч болж байгаа юм байна. Хөдөө байгаа хэдэн ах дүү нартаа нөгөө хөлдөөгч мөлдөөгч янз бүрийг авч Тэгээ л та нөгөө жаажа эмээ чи хөлдөөгч авмаар ингээл өглөөд байсан. Байхгүй болчихсон шүү дээ жаажаа. Үгүй тийм. Тийм шүү дээ. За яах вэ яах вэ? Жуужаа байгаа юм чи ямар хамаатай. За жуужаа эмээ тэгвэл хоёулаа бэлэг сон. Тэгээ за. Next Expo орон нутгийн нээлттэй худалдаа эхэллээ. Цахилгаан бараа гэр ахуйн тавилгандаа бөөн бөөн хямдрал, том том бэлгүүдийг бэлтлээ. Next Expo-гоос худалдан авалт хийсэн 500 мянган төгрөг тутамдаа супер 3 бэлгийн хонжууртай сугалааны эзэн болоорой. Мөн 1 саяас дээш худалдан авалт хийгээд үнийн дүнгийнхээ 3-аас 4% хүссэн бараагаа аваад яваарай. Таны хүссэн барааны зээлийг газар дээр нь ердөө 10 минутанд шийдэхээр Money Box ажиллаж байна. Next Expo.